비추도 더또 계속 좀 비추 오르 더 또시다. 후아 들어가요 뭐 이슬 머리 앱 들어가게 되었다. 인기 좀 언더 혹시 듣게 다시 때. 미니 질리 언더 어렸어. Намаг Гижрим Мөнхөөр гэдэг Станиц Монголын Шитрактын үүсгэн байгуулагч, Дэлхийн Шитрийн холбооны мастер. Миний эзэмшсэн мэрэгжил санхүү эдийн засгийн их сургуулийг санхүүч хөрөнгө оруулалтын шинжээр төгссөн байна. Анх яг намаг шатны спортоор явуулж байхад аав маань би өөрөө ихэр бид хоёрыг дагуулад таксинд явжгаад нэг хүн гар өргөө суугаад тэгээд тэр хүнтэйгээ танилцсан чинь шатны дасгалжуулагч болж таарад одоо манай одоо энэ жил гавьяа дасгалжуулагч болсон Батуул догч тэрэ анхны шат болж бид хоёр очиж ирсэн. Ингээд бид хоёрын тамирчны замл хэлжсэн да. Бид хоёрын болоо явчлаа. Юу бид хоёр болоо явчихва. Тий. А миний хамгийн анхны орлого 13 14 настай хэлжсэн. Тухайн үед дасгалжуулагч нар дуудаад өсвөрийн сайн тамирчин, цолтой тамирчин дуудангуудаа энэ миний шафтад тоглоод өгөөч. Эсвэл эцэг их дуудаад манай хүүхд дэлхийн аварга явах гэж байгаамаа. Тоглолтын бэлтгэлийг хангаад өгөөч гэж дууддаг. Тэгэхээр миний хувьд бол тухайн үеийн хань шууд нэг өрөг 20 мянган 30 мянгаар тоглолдог байсан. За би бол шууд одоо танаа хүүхдэд 10 удаа тоглож өгье. Нэг өрөг 60 мянга. Тэгээд танаа хүүхдэд тоочих юм бол би цалинга авахгүй. За тэгээд 10 өрөг тоглоё гэдэг 600 мянган төгрөгөөр шууд 10 өрөг тоглолдог байсан. Тэгээд нэг өрөг бол мэдээж нэг 4 цаг орчим үргэлжилдэг. Тэгээд өдрөө зоогоод ярилцаад оюутан байхаас өмн юм байна. Ярилц тохиолдож байгаад явчихдаг. Энэ бол миний одоо хамгийн анхны орлого юм удаа анхнаасаа шууд өөрийнхөө тоглолтын үнийг шууд ингээд өндөр тавиад ингээд хэлжсэн. Тэгээд тэр хүүхдүүдээс нь бас дэлхийн аварга, Азийн аварга амжилттай тоглоод медаль аваад ирэнгүүт үнэлгээ бүр л өсөж эхэлнэ. Нөгөө өргийн 70 мянга, 60, 80 мянга гэж явчихна. Аа тэгээд тоглолт дуусаад тэр хүүхдтэй яг зөвлөгөөгөө өгөөд явдаг гэсэн. Энэ миний яг дасгалжуулагч сайн багш болох анхны эхлэл байсан. Аа зөвлөгөө нь за чи яг одоо динамик нөхцөл. Хойлынх нь ингээд яг битүү динамик нөхцөл байсан. Тесрэлттэй эн тэндэ цохилттой. А энэ үед чи маш бага цаг зарцуулаад энгийн нүүдэл хийчлээч гэдэг юм уу. Тэрийг нь би тоглож явах явцдаа олж харангуйтай хүүхдэд нь зөвлөдөг байсан гэсэн үг. Хойлынх нь байнал нэлийн хурц юм тактик шинжтэй нөхцөл байхад чи маш багт нүүдэл цаг зарцуулсан. Тэр дээр ингээд бүгдийг тоолох ёстой байсан. А тэгээ хоёрдугаарт энгийн нүүдэл бол хийхгүй ээ. Одоо юу гэдгийг энэ буруутсан гэдэг юм. Иймэрхүү байдлын зөвлөгөө өгдөг үз. Тэгэхээр тэр хэмжээгээр хүүхдүүд сайжраад энэ өөрөө намайг бас сайн дасгалжуулагч болох хамгийн ихний эхлэлийн одоо суур гэх юм уу да. Тийм. Оюутан байхдаа нөгөө маркетингийн үндэс, менежментийн үндэсгийн хичээлүүд үзээд ингээд маш олон ингээд эдийн засаг тий тоглоомын онол гэдэг үздэг эрсдлийн тал дээр эрсдлийн менежментийн талаар үздэг энэ болгон дэр надад шатрын хөлөг төсөөлөгддөг байсан байхгүй. Тэгээд шатар маш олон софт скилийг хөгжүүлдэг юм байна да. Одоо менежмент, тоглоомын онолын төр сэтгэлгээ суулгадаг. За тэгээд IQ-тэй яаж холбогддог юм? IQ-тэй яаж холбогддог юм бүр баруун зүүн тарихтай яаж яг холбогддог байгаа юм? Энэ болгоныг олж одоо тодорхой хэмжээнд тодорхойлоод судлаад тэгээ би шатартаа дахиад уралж исэн байхгүй. Дахиад бүр ямар гоё спорт вэ? Гэд миний одоо яг энэ ахтай байгуулах одоо шатрын ухааныг амжилт гэж нэрлээд би шатраар олон хүмүүсийг амжилт үзүүлэхээс илүүтэй. Одоо яг маш олон амжилт үзүүлээд байгаа хүмүүс оо энэ хүмүүсийг цолон төрүүлээ, юм дэлхийн аварга төрүүлээ, Азийн медаль авлаа гэд хардаг. Гэхдээ зорилгын зорилго өөрөө шатраар дамжуулаад тэр хүмүүсийг характерыг нь засах, софт скилүүдийг нь хөгжүүлэх. Юурээс ингэж хараад шатрандаа дурлаад тэгээд бас миний яг дотоод одоо зүйл маань чи юурээс шатар юм байна тий энд дээр өөр айгу дуртай юм байна энэ нь надад намайг бас өөрчилсөн юм байна гэд эргээд одоо шатрын дээрээ буугаад чиний давуу тал юу юм аа энэ юм байна
одоо 10 гаруй жил хэтрээ спортоор хичээлсэн юм цолтой дэлхийн аврал. За тэгээд оюутан байх чинь амьдралыг залгуулж байсан юм байна. Гэхдээ ингээд маш олон хүчин зүйлүүдийг тунгааж бодоод за би бол яалтчгүй шатрын салбарт ажиллаад энэ өөрөө өөрийнхөө амьдралын чадварыг энэ спортоор дамжуулж хүүхдүүдэд өгөх ёстой юм байна. Энэ бас миний хамгийн дуртай, тэг хамгийн бага эрсдэлтэй, хамгийн өндөр өгөөжтэй шийдвэр гаргалт юм байна гэж нэлээд удаан завсраа авч тунгааж бодсны эцэст бол бид дөрөв хүртэл 19 он хичээлгүй байсан. Тэр бүх хугацаанд ингэж бод төлөвлөж байгаа. Тэг 19 оны намраас яг энэ салбар руугаа бүх зүрх сэтгэлээ оюунаа одоо идэссэ тий бүгдийн нөгөөд орж ирсэн. Нөгөө санхүү дээр хит хитэн газар ажиллах санд ирсэн. Тэгээ бүр санхүүчээр өөрөө айгүй их ажилдсан. Үндсэн компани. Тэгээд одоо санхүүч хөрөнгө оруулалт тал руугаа явна гэж бодсон. Тэгээ нөгөө гэр бүл чинь энэ дээр амар гайхаж байгаа байхгүй юу? Яагаад чи ингэ шатны спортоо сонгоцсон юм? Клубээ сонгоцсон юм? Тэгээ маш олон бас хүмүүс ингэ буруу шийдвэр гаргалт хийж байгаа юм шүү гэдэг. Тэгээ энийг би яг нцаадаг байхгүй юу? Саяныхаараа. Шатар миний амьдралд оруулсан хамгийн том өөрчлөлт миний хамгийн том уналтаас эхэллээ. Одоо 2 жил дараалаад улсын аварга болоод тэрнээс өмнө улсын медалуудтай насандаа одоо топ 3-т бишигддэг ийм тамирчин байсан. Тэгээд 2012 оноос миний яг тамирчны зам нь унж эхлээд хождөг байсан хүүхдээ хождгүй болоод үзүүлдэг амжилт маань 2 жил дараалаад одоо улсын аваргад медаль байхгүй. За тэгээд надаас надтай цуг яг өрсөлддөг те надад хожигдоод ч юм уу мөнгөн медаль авдаг гэсэн надад хожигдоод ч юм хөрөл медаль авдаг гэсэн хүүхдүүд надаас төрүүлээ цолондоо хурж эхэлсэн шатрын одоо Монголын дид мастер спортын мастер цаашлаад дэлхийн шатрын холбооны дид гэл ингээд тэгсэн мөртлөө би наана хичээгээл байдаг өглөөнөөс оройо хүртэл бэлтгэлээ хийгээл хамаг байдаг зүрх сэтгэлээ шатартаа өгөөл ингээд болохгүй цаг хугацаа бол ялцчихгүй тулсан шатра болио одоо дараагийн одоо их сургуультай анхаарья гэдэг шахалтууд хүртэл гэр бүлээс ирж ирсэн. Тэгээд хүмүүс нийгэм тэгээд ахаар багш нар хүртэлтэй жоохон одоо заримдаа хүмүүс одоо би ч олон багштай байсан. Зарим багш нар маань одоо ингэж болноо, ажил мэрэгчлээ хөө гэд. Энэ болгон нэрэч би тех ёстой юм уу гэдэг юм бодлыг хүртэл надад өгч ирсэн. Тэгээд 12 онд Бразилийн дэлхийн аварга дээр би Цэрэндөржин Батсайхан багштай танилцаад тэрнээс уу шап болж орсон. Багш манамаг яг сэтгэл зүй талаас тэн шатрын мэрэглийн тамирчин болох сэтгэл зүй мэрэглийн тамирчны ойлголт талаас их бэлтгэл сургалт хийгээд сэтгэл зүйдэрэ 2 жил дараалан ажиллаж энэ хүнд даваг давсан. Тэгээ эндээс багш манаа бол хэлжсэн нэг удаа улсын аруу дээр 10 дугаар байранд ороод 10 дугаар байранд орно гэдэг бол өөрөө 2 төрүүлсэн баах медальтай хүнд бол төсөөлшгүй амжилт таахгүй юу? Ядаж ихний 5, ядаж ихний 3-та орно. 10 дугаар байранд ороод маш их шатаад бүр ингээ ойлаад уурлаад тийм ингээд гарч ирж байхад мөнхөөрөө дэлхийн бөмбөрцөг тэнгилгээд ороод ирэгдгээ. Чи энд унаад бүтлгүүтэд явж байхад тэнд нэг хүн хаолаа игээд усанд ороод одоо юу гэдэг машина байраад амьдрал үргэлжилдэгээр л үргэлжилж байгаа. Дээрэс нь цаг хугацаа дараа жил улсын аварга гэдэг чинь дахиад ирнэ. Амьдрал бол тэр чигээрээ боломж бололцоо байдаг. Тэгэхээр яг одоо ингээ дуусч байгаа юм шиг битгий хандаа гэдэг үгнүүд намайг маш их урагшлуулж ирсэн. Болохгүй байх үндэс байсан. Тэгээд дээрэс нь тэр сэтгэл зүй бүр их ундалтанд хүрсэн зүйл бол бусадтай өөрийгөө би маш их харьцуулж эхэлсэн, эхэлж ирсэн. Энэ надаас төрүүлээ цолонд хүрчлээ. Энэ ийм амжилтанд хүрчлээ. Би 2 удаа энд дараалаад хожигдчихлөө. Гэтэл бол амьдрал өөрөө хүн хүний амжилт, хүн хүний ололт, хүн хүний уналт гэдэг өөр л үүдэг амьдрал бол өөр үүдэг гэдгийг төвлөрөх ёстой юм байна, тийм. Тэгээд яг тэгж алдсан тэр бүх энэ бүгд зүйл маань намайг тэр уналтанд бас үргэсэн юм болов уу гэд боддгийн. Одоо хүртэл шавнартаа битгий өөрийгөө харьцуулаа, цэвэр өөр дээрээ төвлөрөө гэж заагаа явдаг. Тэгээд эндээс л би миний шатраас авсан хамгийн том зүйл юм уу да. Нэг үгээр хэлэх юм бол сэтгэл зүй. Дахиад нэг үгээр хэлэх юм бол энэ бол мэрэгжлийн тамирчин хүний хэм маягт одоо илүү цутгагдчих эхэлсэн гэсэн үг. Гэсэн одоо тэр үед шатраа болцсон бол өнөөдөр би одоо ингэж сууж ахгүй л байсан. Тэгээд ямар ч үсэн ийм их зүйлийг надад
бол одоо энэ том зүйлийг бол надад фитнес спорт бол заад сургаад явсан байна. Коучинг хийгээ явж хахад одоо нөгөө шавтайгаа тамирчинтайгаа яг бүх нөхцөл байдлыг ойлголцоод дасаад зөгцоод ингээд явж байгаа үед одоо гадны хүчин зүйлс орж ирээ те магадгүй эцэг ихтэй өөр хүчин зүйлсүүд орж ирээд дассан байгаа. Одоо би энэ дотор өөрийнхөө дотор байгаа өгмөр байгаа бүх зүйлийг тэр хүүхдэд өгөөд тэгээ тэр хүүхд тэрийг харуулад амжилт үзүүлээд бүр ингээд хамаг л өөрийнхөө тарих эдис зүрх сэтгэлээ зарцуулсан байгаа. Одоо шав маань одоо мэдээж өөр клуб сонгож болно л тоо. Гэхдээ тэр болгоныг нь одоо магадгүй эцэг их юм уу үнэлэхгүй байх. Тэрийг нь ойлгохгүй байх. Ингээд шатрыг нь болиулах тий? А өөр клуб руу одоо зүгээр л маш хүнд тусдаг штэ. Хамаг зүрх сэтгэлээ өгөөд ажиллаа явж исэн хүүхдгийг ээж аав нэрэ болиулах та би гэртегээ ойрхон шатрын клуб сонгож байгаа юм. Тэр чи одоо 2 жил тэр хүүхдэд бүр ингээд ирээдүйн зургалж төлөвлөөд харцсан. Юу заах вэ? Одоо ямар болцсон байгаа? Ямар байснаас ямар болгоод тэгээ надад ямар тасцсан байгаа? Би тэр хүүхдэд ямар тасцсан байгаа? Гэт ийм маш тэнд одоо амьдрал өрнж байхад би одоо гэртээ нойрхон клуб сонгож байна гэдэг ч юм уу зүгээр иймэрхүү жишээгээр асуудлууд одоо гадны хүчин зүйлсээс эхлээд нөлөөлөд орж ирдэг. Энэ одоо яг цэвэр тамирчин хүн, дасгалжуулагч хүн хоёрт бол тулгардаг асуудлуудын хамгийн том асуудлуудын хүчин зүйл одоо зүйлүүд юм уу та. А тэгээ мэдээж бол хүүхдэд тэмцээн уралдаанд авч явах санхүү мөнгө тулгарах энэ бол өөрөө бид нар зохицуулж болох асуудлыг чарддаг. Хүмүүсээс гоон компаниудтай хамтарч ажиллана байдаг хідэн талаас хүн хідэн талаас зүтгэх юм бол тэнд одоо манай 3 их мастер төрүүлсэн одоо сүрэн дөрж гээд алтарт тасгалжуулагч үүдэг. Тэр багш маань сэтгэлд гал байхад гэдэг үг маш их хэлдэг байсан. Сэтгэлд гал байхад бид нар тэр санхүү мөнгөний асуудал байна уу? Одоо халуун хүүтний асуудал байна уу? Даарах байна уу? Одоо бүх өвчин зовлон байна уу? Бид нар бүгдийг даван туулж чадна гэдэг. Яг тэгэж хардаг. Аа тэгээд тэр үднээсээ бусад асуудлуудыг бол зохицуул чадна. Хамтдаа даван туулна л гэж хардаг да. Одоо хамгийн том асуудал бол эцэг их гэр бүл гадны тэр одоо хүнтэй холбоотой зүйлүүд байна. Би орлогын 2 их үсвэртэй. За нэг нь нэгдүгürt мэдээж шатар орно. За энэ шатрын сургалтын төвтэй холбоотой одоо сургалт, ном сурах, бичиг. За тэгээд өдөрлөг зохион байгуулалт өөрийнхөө одоо бэлтгэсэн видео хичээлүүдийг борлуулах одоо Актамаас гаргасан видео багц хичээлүүд, Томио, Милэрн гэдэг одоо шатртай холбоотой бүхий л одоо хүрээ маань орно. За 2-р их үсвэр нь мэдээж одоо хөрөнгө оруулалт. Ягаад би юуны тулд санхүүчээр төгсөөд хөрөнгө оруулалтын шинжээчээр төгссөн. Энтэйгээ холбоотой тасралтгүй хөрөнгө оруулалт хийгээ явж байгаа. А гэхдээ яг одоо ийм орлого олж байна. Яг одоо ийм одоо хувьцааны ашиг хүртэж байна бол байхгүй. Нэг 5 жилийн дараа, 10 жилийн дараа хүртэх ийм боломжит зүйл рүүгээ бол хөрөнгө оруулалт хийгээд эхэлсэн байна да. Ойролцоогоор миний жилийн орлого 200 сая төгрөг байна. За яг одоо гэ яг одоо миний амьдралын ситуацад хамгийн одоо миний үн цэнтэй зүйл бол уурай хамгийн нэгдүгээр гэр бүл маань орж байна. За саяхан аа болсон шинэхэн аа байна. А одоо хүү маань тэгээд ээж аауд маань гэр бүлийн хань маань ихнэр маань гэдэг ингээд гэр бүлийн бүх хүмүүс маань орж ирж байна. За хоёр дахь миний одоо хамгийн одоо ирэх үйлч байгаа үн цэнтэй миний ажлын хамт олон байна. Ажлын хамт олонтойгоо би маш их цагийг зарцуулдаг. Энэ доктор бол миний шавнер бас орчиж байгаа би шавнертайгаа маш их цагийг зарцуулдаг. Тэгэхээр ерөөсөө миний одоо шатартай холбогдсон ажлын хамт олон шавнер. Тэгээ гэр бүлүүд маань бол миний хамгийн эрх юм үнэтэй зүйлүүд байна. Би одоо өөрөө хамгийн дуртай зүйлийг олсон л гэж бодож байна. Тэ. Энэ бол ялтчгүй одоо шатрын салбар. Шатраар дамжуул бусад хүмүүсийг одоо соён гээгэрүүлэх, амьдралд нь бэлдэх одоо хамаг гол зүйлээ олсон. Миний одоо ертөнд шүү дээ тэ. Одоо эргэлт буцалт. Аа тэгээ харин нэг. Гэхдээ энэ чинь
дадал зуршлаа хайхад бол яг газтай ус хамгийн том хүчин зүйл л шүү. Өөрөөхөө дуршлагаас хэлчих.